За та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. За тогтоолын төслийг бол дэмжиж байна. Тэр аудитын байгууллагын албан хаагчдын цалин нэмэх асуудал орж ирж байгаа бол одоо зүй ёсны асуудал баха гэж бодож байна. Их хурлд харьяалагдаг байгууллагын одоо зарим албан хаагчдын цалин нэмэгдээгүй. За бусад төрийн албан хаагчдын байгууллагуудын цалин бол бас тодорхой үе шаттай нэмэгдсэн. Сая төсвийн тоттоглоор одоо бас нилээд оргтой бас цалин нэмэгдүүлсэн байгаа. Тийм учраас одоо зарим улсын их хурлд харьяалагдаг одоо байгууллагуудын албан хаагчдын цалинг бол нэмэх нь зүйтэй гэж ингэж бодож байна. Яагаад гэвэл одоо төрийн аудитын байгууллага гэдэг бол хараат төс хөндлөнгийн одоо хяналт хийдэг, аудит хийдэг ийм байгууллага байгаа учраас энд байгаа ажилчдын цалин нэмэгдүүлэх шаардлагатай. Ялангуяа хөдөө орон нутагт бол бас одоо энэ төрийн албанд, ялангуяа энэ хяналт шалгалтын байгууллагад ажиллах боловсон хүчин бас дутагдaltaй байдаг. Тийм учраас бас нийгмийн асуудлыг тодорхой хэмжээнд одоо авч үзэх шаардлагатай гэж үзэж дэмжиж байна. За. Дэмжиж үг хэллээ.